Бүтээн байгуулалтын улирал эхлэж байгаа энэ үед барилгын гол түүхэд болох цементний үн нийлүүлэлттэй холбоотой асуудлаар бид мэдээлэл бэлтгэлээ. Өнгөрсөн онд цемент үйлдвэрлэгч компаниудын нийлүүлэлт доголдож зах зээлд хомсдол үүснээр үн нь өсч байла. За ингэснээр эцсийн бүтээгдэхүүн буюу барилгын метр квадратын үн ханшид ч нөлөөлсөн юм. Тэгвэл энэ жил бүтээн байгуулалтын улирал эхлэхдээ зэрэгцэн нийлүүлэлт үн хангамжтай холбоотой асуудлаар төрийн холбогдох байгууллагууд хяналт шалгалт хийж дууссан байна. Энэ бол 44 зах буюу олон нийтгэр гуравчингийн гүүр орчимд байрлах цемент борлуулах төв цэг юм а. Өнгөрсөн жилийн турш ил хөл байсан уг газар өнөөдөр хүл хөдөлгөө ихтэй байна. Учир нь хаврын үр орж бүтээн байгуулалтын ажлууд ихсэнтэй холбоотой юм а. Өнөөдрийн байдлаар цементийн нийлүүлэлт хэв юм байна. Нэг вагон 66 тонтой байдаг. Тэгэл яхаа өдөртөө хамгийн багадаа нэг 7-8 вагон ирж байна. Тэгээд энэ дэшээ бол тэгэл энэ 20-30-аар л орж ирдэг шүү дээ. Цемент. Хаанаас хөвчл ирж байна? Энэ макийн үлдвэрээс ч гэдэг шүү дээ. Монгол цемент. Хөтлийн цемент шоогоос ер нь цемент ирж байна уу? Хөтлөөс одоохондоо нэг ачигдсан байхгүй. Мак Монгийн вагон л орж ичинэ. Адил нэг цемент томсдоо зинжлийн тухайд ер нь арсан угааг байна уу? Энэ жил ерөнхийдөө гааг байна. Үн ханшин ч гэсэн боломж юм шүү дээ. Тон цементний 210-тай л. Энэ борлуулалт хэрэг шүү. Борлуулалт бол ерөнхийдөө гааг. Оргил үедээ ер нь хичнэ байгаа цемент ирдэ энд. Аа нэг хамгийн өдөртөөр хамгийн багаар бодоход 13-аас 14 мөнгө харж байна. Энэ жил ер нь нийлүүлэлтийн хувьд ер нь ямар хөө надад нийлүүлэлт нь хомссон гэсэн асуудал яригдсан. Аа тийм энэ жил бол харьцангуй гайгүй байна. Өнөө үед ер нь хэдтэй вэ? Өнөө үед нь 210-тай л байна. Барилгын 1 метр квадратын үнийн 40 орчим хувийг цементийн үн бүрдүүлдэг. Энэ утгаар навч үзвэл цементийн үнийг бууруулж чадвал метр квадратын үн буурах боломжтой гэж үздэг юм а. Төр зэг энэ шалтгаанаар өнгөрсөн жилүүдэд цемент үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдэд хөгжлийн банкны нэг хөнгөлтөө зээлэг олгосон байдаг. Ингэснээр улсын хэмжээнд жилдээ 4-аас 4.5 сая тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэрүүд ашиглалтанд ороод байна. Тэгвэл манай улсын дотоодын хэрэгцээ дөнгөж 1 сая гаруй тонн байгаа юм аа. Өөрөлдөлбөл эрэлтээсээ 3-аас 4 дахин их цемент төлбөрлөх хүчин чадалтай гэсэн үг ээ. Гэтэл өнгөрсөн жилээс эхлэн цементийн нийлүүлэлт доголдон зах зээлд томсдол үүсгэж үн өсөх асуудал гарсан юм аа. Энэ нь бүтээн байгуулалтын ажилд ч шамгүй өндөрлөлт үүсгэж байлаа. Цементи чинь одоо дан цементээр нь барилгад хэрэгжилж байгаа тохиолдолд гадна ихэнх тохиолдолд нь зуурмаг хэлбэрээр хэрэгжилж байгаа. Тэгэхээр зуурмаггүй үйлчлэхэн бас нийлүүлэх үедээ бас тодорхой хэмжээний 100 200 мянган төгрөгийн үнийн нэмчихэд байгаа тийм тохиолдол гараад байна. Энэ оны 1-р сарын байдлаар цементийн үнийг өнгөрсөн үеийн харьцуулахад 2-6% өсөлт үзүүлжээ. Үн өсөх болсон хэд хэдэн шалтгааныг компаниудын зүгээс сайлбарлажээ. Тухайлбал засгийн газраас аж ахуй нэгжүүдийн цахилгаан тулаан ус хогны мөнгөийг тэглэсэн. Гэвч цемент үйлдвэрлэгч компаниуд энэ хөнгөлтөнд хамрагдч чадаагүй нэ. Мөн хил гайл хаасантай холбоотойгоор сэлбэг хэрэгслийн үнэ өртгийг нэмэгдсэн дотоодын тээврийн өртөг өссөн зэрэг шалтгаан нэрлэж байгаа юм а. Гэвч эрчим хүчний яамнаас цахилгаан дулааны үн нэмэгдэж өгөх тайлбарыг хийж байгаа нь цемент үйлдвэрлэгчдийн үн нэмэгдсэн шалтгааныг үүсгэж байгаа гэсэн үг юм а. Өнгөрсөн жилдээ харьцуулахад бол нэмэгдсэн шүү дээ. Одоо бид нар дээр жишээлбэл энэ 5 компани байна л да. Мак цемент, Мон цемент, Цемент жохоо, Хөтлийн цемент жохоо, Мөнхийн Галбайн гэдэг ийм 5 компани мэдээлэл бол байна. Аа эднэр бол 21 оны 1-р сард жишээлбэл Макийн цемент, Затгаа цемент нь тоон тутамдаа 178,104 байсан бол одоо 3-р сард 185,500 буюу 7,520 өсөлттэй байна. Аа савсан цементний хувьд бол тоон тутамдаа 185,400 байсан бол одоо 3 сард 122,600 болцсон байх жишээтэй. За Мон цемент, Задгаа цемент 196,400 тонн тутамдаа зарж байсан бол одоо 200,500 буюу 4,400 өсөлттэй. А савлсан нь бол тонн тутамдаа 206,400 зарж байсан бол одоо 210,400 зарж байгаа. Ийм дүнтэй байж байгаа. Таш төсөл. А бид нар өсөхгүй байх талын арга хэмжээнүүдийг бас нэгэн шатар сайдаас ирсэн чиглэлийн дагуу ажиллаж байгаа учраас үнийг яаж тогтвортой барих вэ гэдэг дээр а дээрэс нь хаврын үйлрэл эхэлсэн барилгын сезон эхэлж байгаа. Тэгэхээр тухайн компаниудын одоо үйлдвэрлэл ханган нийлүүлэлт талаас эдийн хэмжээний хайг өдөртөө хэдэн тонны нийлүүлж чадчихагүй а ямар асуудлууд байгаа юм гэдэгт бол бас санал авахар ажиллаж байгаа. А шаардлагатай тохиолдолд гаднаас тодорхой хэмжээнд бас импортоор авах асуудлыг бид төр хөндгөөс өөр арахгүй байдлаар авахыг үгүйсэхгүй үн хэрэг энэ байдлаараа өсөж байгаа юм бол
CMT-ийн үнэ өссөн төсөв хөрөнгөөр санхүүчдэг эмнэлэг сургууль цэцэрлэгийн барилгуудын өртгийг нэмэгдэхэд нөлөөлж байна. Ялангуяа онд амсан барилгуудын төсөв ийхүү нэмэгдэхэр болж байгаа нь ашиглалтанд орох хугацаа хойшлох эсвэл цар цац зэрэг хүндрэлийг үүсгэж мэдэхэр юм аа. Төрөөс нийт өнгөлтөд зээл авч хямдүнтэй импортын CMT-г хориглох шийдвэрүүд гаргуулдаг хэрнээ хомсдол үүсгэх байдлаар үнэ өсгөж байгаад хатуу хариуцлага тооцох цаг нь болжээ. Ганц нэгэн үйлдвэрлэгч компаниудын эрх ашигаас сүйдэж нийтэр хохирдгийг нь байдлыг өөрчлөхгүйгээр орос усны метр квадратын үнэ буурах боломжгүй юм аа. Улс их хурлын гишүүд эрүүгийн хуулийн зарим заалтад өөрчлөлт оруулах төслийг өнөөдөр улс их хурлын дарга дүргэн барьжээ. Одоо мөрдөгдөж байгаа эрүүгийн хуулийн худал мэдээлэл тараах гэсэн заалтыг гүтгэх хэмээн өөрчлөхөөр тусгсан байна. Эргүү хуулийн гүтэх зүйл ангид өөрчлөлт оруулах төслийг боловсруулан улсын хурлын дарга зарим гүшүүд өргөн барьж байна. За төрийн байгууллага